Йоу. За, сайн байцгаана уу? Яг одоо их шидийн орны барилга бүтээн байгуулалтын ажиллаас та бүхэнтэй лайвэр холбогдож байна. За, тэгэл бас газар дээшээ гараад ирнэ гэдэг сайхан юм уу хүмүүс? Одоо ингээд юуртай хараа. Сайхан л одоо тэр шалнаас нь лайв гэж үзүүлж ирсэн. Одоо бол энэ ингээд одоо байшин маань ерөөхдөө баг ингээд цуталт нь бол арай ороогүй байгаа тийм ээ. За, Эрдэнэ гэрэл орсон байна. Саяхан чи дээр доор фундаментд явж исэн шүү Эрдэнэ гэрэл. Одоо энэ хараа. Дээшээ ингээд гараад ирчихсэн. За, энд одоо ингээд хах юм бол өрөөнүүд рүүгээ бид нар орж ирж болж байна. Очин өрөктөө. За, энд бол одоо олон хүмүүс ажиллаж байна. За, одоо жишээ нь энд одоо шат хоёр давхраас дээшээ гарах шат байж байна тийм ээ. За, одоо ийшээ ингээд хүүхдийн сургалтын өрөө рүү хамтдаа орцгоё. Яа. Ийшээ орё л доо. За, энд одоо багш ингээл ороод ирчихсэн байна аа. За, тэгээд манайхаа одоо маргааш төрсөн өдрийн барилгын материалын өдрөлөгтэй. Тэгээд би одоо маргааш төрж явна. Тэгээд найзуудыгаа бас Facebook найзуудыгаа баян уршуулд өрж ийна. Тэгээд маргааш бол гоё кофе мофе бэлдээд байж ий. Та нартай эрэхтэй одоо нэг хадаас биш шүү дээ одоо манайхан. Яг одоо өнөөдөр энэ барилгын ажил явагдаж байгаа энэ үед одоо энэ барилгын материал нөгөө нэг хандив маань мөнгө маань бол одоо бас л урсж байна шүү дээ. Тэгэхээр одоо хоосог моосог те одоо барилга хэрэгтэй тэр шавар шохоо гэж зөндөл юмнууд бол одоо хэрэг болно. Тэгэхээр та бүхэн бас мэдээ сонсохоос нэг үүс гэж байдаг. Хурж ирээд үнэхээр энэ бүтээн байгуулалт юу явагдаад байгаа юм гээд хурж ирээд үзээд яа бас нэг сайхан кофе уугаад за тэгээд нэг сайхан энд бас бид нэр бас сайхан сууж ий. Тэгээд маргааш 12 цагаас эхлээд ер нь орой хүртэл бид нар бол ингээд маргааш энд дэ байнаа. Тэгээд хурж ирээд та нар бас гоё барилгын материал энэ төр хатаас матаас одоо энэ юуны юу гэдэг штэ. Баян уршууны тойргийн энэ барилгын материалын бэлгүүр байдаг штэ. Тэндээс аа бас нэг хатаас матаас барьад. Нигээ ороод ирэх юм. Чичин бас үе айгүй хөөх юм. Энэ ингээд ширхэн 50 төгрөг. Гэх мэтэр 1000-аараа иш явж байгаа. Тийм. Тэгээд одоо төлхөрний олон болол ингээд явна шүү. Тэгэхээр манайхаа маргааш бас ирээрээ үзээрээ. Тэгээд гол нь та нарыг өөрсдөө гоё зөвхөн фэйсбүүкийн одоо цаанаас биш те. Хурж ирээд бас нэг хараа. Хамтдаа нэг аяг сайхан кофе уугаад хамтдаа бас мөрөөдөөд ингээд энэ барилга бүтээн байгуулалтыг үзээд хараад энэ түүхэн үйл явдлын гэрч болоод ингээд яваасай гэж бол хүсэж байна. Санхын л одоо энэ шалан дээрээс энэ шалыг цутгацаад лайв хийжсэн бол одоо бол маргааш бид нар давхрын цутгалт авах гэж байна. Ер нь бол маргааш бол нэлээд том хэмжээний цутгалт орж ирнэ. Тийм, давхрын цутгалт ер нь бол бараг 10-аад машин ирэх байхаа мексер. Тийм, ингээд бол нэг өдөр бас тэг хөвшөж чинь доо. За, тэгээд гой кофе өгнө ирэхэр чинь. Тэн дээр бол одоо амлж байна. Тэгээд бас төрсөн өдрийн бэлгэд хоёр тоосог бариад ороод ирчих бас гоё шиг тийм ээ. Тэгээд одоо Facebook найзуудтайгаа яваас ингээ хурж байна. Баян уршууний тойрог дээр ирээд залгаарай. Очоод авъя. За, энэ баян уршууний тойрогоос зүүн салаараа хаашаа хоёр буудлыг явахаар баян зүүн салаа гээд ногоон дэлгүүр байдгийг. Тэр ногоон дэлгүүрийн тэр хавцаа ирэх юм бол бас яваад очоод авна. Ингээд бас маргааш бол нэг бүтэн өдрийг энэ шидийн орныхоо энэ дээр одоо юу яа өнгөрөөё гэж хэлүүлээ хэлж байна. Тэгээд та бүхнийг бас албан ёсоор хөрхитөө дэмрэн төрсөн өдөртөө бас үрж байна. Тэгээд юугаар баян түүгээрээ гэж юу байх түүгээрээ баян гэж кофега чанаал одоо маргааш энд ян зүрийн одоо танзан манзан аа бразил итиопитиоп гэж кофенууд тавьчаад энэ шорон донд ингээд зогсож чинь. Тэгээд та нар ирээрээ гэж үрж байна. Тэгээд тоосог байхгүйсэн чи ирээрээ. Ирээд сонгийн болон ингээ үнэж хараарай. Тий. Одоо тэлмээ чи нөрөөнүүдийг нэг жоохон тайлбарлаад нэг яваа тачих уу? Одоо энэ чи ер нь бол самбар байна гэдэг юм тачих. Гоё шихаан самбар. Тэгээ ийшээ ингээ харах юм бол 5-4-өөр ингээ суугаад 20 хүн суугаад ийшээ одоо уулзалтын сургалтын өрөө гэж хэлж байна. Тэг ингээд маш том сургалтын өрөөд
3 цанх байна. Таазнаас проектор үүсгэсэн тий. Эндээс гинт нэг юм бүр гэж унаж байгаа тий. Ингээд сургалт ингээд ичи бол 20 хүн бол хангалттай зохион байгуулалт. Өвшөө санал нэмэлт суух юм бол 30 хүн бол энэ суугаад сургалтын амт боломжтой. За одоо ийшээ явах юм бол энэ нэг хаалт байгаа. Энд нэг хаалт байгаа. Ингээд нэг өрөө. Энэ бол ингээд сэтгэл зүйч юм уу нийгмийн ажилтны нэг өрөө байх ба нэг цонхтой. Аа энэ бол ингээд ажилчдын өрөө байх хоёр цонхтой. Энэ бүр ингээд хаалт ороод ингээд хоёр өрөөнд энэ бол хуваагдаж байгаа. Тэгээд бид нар яг өрөөг нь аль нь сэтгэл зүйчтэй, аль нь нийгмийн ажилтнаа аль нь яаж хуваах вэ? Одоо ашигтай байгаа. Яг хэд энэ бол хоёр өрөө байна. За. Яа. Маш их ашиг. Ийшээ ингээд явуул. За дээшээ барьсныхан дараа гарыг. Одоо ингэж хатар бол гачна. А энд ингээд нэг хаалга, ийшээ 0, 2 жорлон, 1 угаалтур байна. За энд бас нэг хаалга байна. Энд бол 2 угаалгын мишээ, 1 хувц хатагч. Энэ төр байх болно. За энэ хэсэг болохоор сонирхолтой. Энд хаалга болохгүй. Энэ хаалгаар ороод манай дээвэр дээр 8 кВт тогны нарны панел цахилгаан үүсгэр байх болно. Тэрний цахилгааны кабелийн маш бүдүүн зүйлсээ бууж ирээд энэ батарей хураагдсан байна. Тэгэхээр энэ хэсэгт бол маш олон нарны панелаас ирсэн тогийг батарейд хуримтлуулна. Тэгээд тэр батарейд хуримтласан тогоо бид нэ одоо үйл ажиллагаанд оруулах гэж байна. Тэгэд энэ цаана хана байгаахгүй. Тэр цаана гаднаас орж ирдэг хаалга байгаа. Тэр гаднаас орж ирдэг хаалга зөвхөн энэ дотор одоо цахилгаан зуух усны бойлор усны сан гэсэн гурван зүйл тэр бол нэх ороод ах шаардлага учраас дотроос хаалга хийгээд бол гаднаас нь хаалга хийсэн. Тэгээд цахилгааны өрөө юм гэж байна. За, нэг юм өрөө байгаа. Ингээд нэг юм өрөө. Энэ өрөө зөвлгөөний өрөө. Тэ зөвлгөөний өрөө гэж байна. Энд бол нэг 8 өн тойр цугаа зөвлгөө хийгээд ямар нэгэн яв зүйл ажиллаа юу. За, энд ингээд хана байгаа штэ. Тэгээд ингээд манай ингээд манай шиг эсвэл reception, new reception, камера хараад ингээд сууж байна. Тэгээ яг энэ бичүүд ингээд доош зөөрлөө. Зөөр байгаа. Шат байгаа. Тэгээд ийм том зөөр байх гэсэн үг юм. Тэгээ одоо энэ ингээд өөрө төр чигээрээ л зөөр шттээ. Ингээд ингээд эргээд ингээд төр чигээрээ л зөөр. Энэ шат айгүй гинтийн байдлаар бий болсон. Жохоо стандартын бус шат гэсэн үг да яхаар юм бол. Ингээд айгүй их нүх доор гараадхан буутал хайр юм аа. Яаж иж байгаа нэг зөөр үүсгийгээд хичээ ингээд чинээр шатны хонгор үүсгэсэн гэсэн үг. Уг нь бол анханасаа хэд бид нар өлүсөн бол ийшээ ингээд шат хийх боломжтой байсан юм байлээ. Гэхдээ арай ч ингэж гүнзгий нүх ухаад ийм том одоо шороо доош нь болох байсан юм байна гэдэг сүулт одоо гарч ирсэн байгаа. Явцын дан. За одоо хоёлаа талбай руу жоохон хараа зүлчий. За талбай руу яваад. За манайха эн чи одоо яг цутгцсан байгаа юм биш шүү дээ. Одоо эн чи ингээд маргааш цутгалт орно. Одоо л яг нэг байшин босцсон юм шиг. Одоо энэ хев ашмал яатсан байгаа бол та нар босцсон юм шиг харагдчих бас магадгүй. Энэ ингээд ерөөсөө засмал зам бай. Тэр хаалганаас тэр жорлон хүртэл засмал зам байна л гэсэн үг юм. Ингээд тэгээд энд бол усан ориглуур байна. Одоо энэ хамхам чулуутай дээр гантуун хүүгийн хөшөөтэй усан ориглуур. Тэгээд энэ усан ориглуур тэр чигээр усаар дүүрнэ. Зоны үйлрэлт бол алтан загасын дотор сэлдэй гэж бодож байгаа. Тэгээд өвөл тэр хэдэн алтан загасаа дотроо тийж ичээ. Тэгээд энд бол нэг загас байх хэрэг гэж үзэж байна. А яг энэ нэг утсан ингэ шууд үгүй шүү дээ. Энэгээр маш гоё. Замын гэрэлтүүлэг, ийшээ туссан гэрэлтүүлгүүд бол байна. Тэгээд ингээд ерөөсөө засмар зам байгаа. Тэгээд энэ нэг магцсан хэсэг болохоор дээшээ тоглоомын талбаар өгсдөг шат. Энд бол хийгдэн. За тэгээд манай энэ тоглоом болохоор хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд болон жирийн хүүхдүүд хамтдаа тоглох тийм боломжтойгоор шийдлийг хийж байгаа учраас налуу замыг бол ийш ингэж яг стандартын дагуу уналтаар нь бол гаргаж өгч байгаа. Одоо яг нэг тэргэнцэртэй болоод тийм ээ. Тийм. Яг тийм налуу. Тэгээд хүүхдүүд за хүүхдээ төрсөн ээж байж болно тий бас. Тэгээд ямар нэгэн тэргээр ийшээ ингээд одоо энэ тоглоомын талбай руу ингээд гарахд бол асуудалгүй байчээ ингээд шийдэж өгч байгаа. За энэ овоосон хэсэг дээр бол ерөөхдөө гараж харуулын байр бол байх болно. За одоо ингээ байшингаа ингээ харуулахаар бас аль хэдийн ингээд бас дээшээгээ өргөдөөд эхэлчихсэн маргааш бол одоо давхар болоод давхар дундын орчмын очилтын одоо сут
сэтгэл давхад бол бэлэн болчихсон байж байна. За одоо бид нар бол энэ хив ашмал тулаасыг бол нэлээ маш хямдхан үнээр бол түрээсэлж байгаа. Барьцаагүй. Тий, барьцаагүй бас түрээсэлж байгаа. Тэгээд иймэрхүү байдалтай. За энд бол саксны талбай бий болно. Тэгээд яг энэ арамтур байгаа газар бол саксны талбай бол байх юм байна маа. Энд ийм гүнжнэр байна. Их хөрсөн баяр юм түүний гэж байна. Тий. За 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 тэгээд маргааш яг уу ажлын өдөр. Тэгээд бас хүн болго нааша ирээд бас яг барилгын материал энэ төр хэцүүл баг л та. Гэтэ та нар бас зүгээр ирээд үзээрэй. Тэгээд яг өдөр тийшээ ирэх чинь бол яг цотголтууд орж явах бах. Тэр үеэр нас ирээд бас энэ сайхан бүтээн байгуулалтыг харангаа хоёр аяга Американо уугаад яваарай гэж үрчээна. Тэгээд хайг маяг юмын бол маргаа сайхан заагаад өгөө. Ямар ч үсэн баян өшөөний тойргоос зүүн салааруугаа хойшоо өгсөд хоёр буудал явахаар нэг ногоон дэлгүүр гарч ирдэг юм аа. Тэгээд тэр ногоон дэлгүүрээр ерөөсөө уул руугаа өгсөөл чигээрээ явахаар манайхан анцшгүй бол байгаа шүү. Тэгээд тэр үед нь утас шүрмсний дугаар тавий. Тэгээд бас фэйсбуугийнхаа найзуудыг таньдагч бай, таньдгуч бай. Бас ирээрээ. Тийм одоо фэйсбуугийн танаас зөндөө удаан харсан чинь одоо яг бас ирээд гоё нэг нүдэрэ хараад ингээд хүмүүсийн төлөө сайхан юм босож байгуулж байгааг танилцаад явах. Яагчгүй сайхан бас бидний гоё дурсамж болно. Тэр үнээр олон нуун олон мянган монголчууд маань ингэж нэгдэж байгаа учраас яг биеэрээ ирж бас сайхан нэгдэрээ гэж танарт уриалмаар байна. Тэгээд ер нь бол яг тэ заавар шинээр юм бодлож авахч хэрэггүй ингээд ян зүрийн хүнд бас юм хэрэгтэй байдаг шүү дээ. Одоо хэрэглэхгүй болцсон. Гэхдээ энэ хүүхдийн төвд одоо хэрэг болохоор ч юм уу те. Юм хүн байвал аваад ирч болно шүү. Тэгээд одоо төсөө өдрөхөд тэгээд нэг хаалтанд идээд дууссаг. Тэгээд бас нэг юм зөндөө олон бас фэйсбүүк найзууд маань одоо зотоо байна. За тэгээд тэр энэ юу байна? Тэр нэг бокрийн дэд хөлтэй юу амжилтсан хүн байна. Ингээд төсөө өдр энэ тэрэ ич хэдийн орон зориулсан. Тэгээд би ч гэсэн бас энд нэг ганц хоёр хоо барилгын материал багч утгаа ирүүл бас их утга учиртай төсөө өдр болох юм болов уу гэд бодчих. Тэгээд маргааш одоо кофенийхаа юмыг аваад ирнэ. Тэгээд бүгдээрээ маргааш уулзгаая. Баярлаа юм шимэгчээ. Манай энэ шидийн орны талаар маш дэлгэрэнгүй үнэхээр гайхалтай нийтлэл бичиж өгсөн. Манай зиндаа сэтгүүлийн хамт олон оюун шимэгч маань. За мөнхтлгэр ихчээ. Ярьяа, ярь ирээрээ. За одоо энэ өөр очоо орж ирсэн байна. 50 наах ороод ирсэн байна. За одоо нарка байна. Аа баска ороод ирсэн байна. Баскаха нэг 90 л гээдсэн. Маргааш нэг ирээч хөө. За гайр дах бүтээр угаасаа хамт кофе шананд. А манай 7 ороод ирсэн байна. А манай ийглийн болроо ороод ирсэн байна. Сараа их солонгосоос ороод ирсэн байна. Полис эрдэнэ гэрэл маань ороод ирсэн байна. Оо, Европоос шүлөөс болоо их ороод ирсэн байна. Аа, ингээ их ороод ирсэн байна. Итоо байна. Манайх нь нэгэн том зөндөө хүн ороод ичээ. За за, ингээд одоо газар дээр бүтээн байгуулалт нүдэн тарагдаад цайх юм аа. За баярлалаа. Тий, ногоон талбай энэ төрөд тосдох хүмүүс маань ирээд энэ зүлэг талбайгаа хараач ээ гэж. За, за баярлалаа.